Ховд аймгийн Монгол Ардын намын 39-р баг хурлаа энэ өдрөө зохион байгуулагдаж байна. Энэ удаагийн хурлд Ховд аймгийн 17 сумын төлөөлөл 250 гаруй гишүүд дэмжигчд оролцож санал бодлоо илэрхийлж байна. Энэ үеэр намын байгууллагын цаашдын зорилго, зорилтоо шинээр хэрэгжүүлэх боломжтой онцлог ажлуудын талаар албаныхан мэдээлэл хэлээ. Мөн өмнөх баг хурлаас хойш намын хорооны дарааг тэргүүлэгчдээс хийсэн ажил намын хяналтын хорооны тайлан нэгтгэл зэргийг хэлцэж байна. Дотоод ардчлалыг хангасан ёс зүйтэй нийгмийн шинжилтийн төлөө чин ирмэлзэлтэй үүрэг хариуцлага ухамсарласан дэвшилтэд нам болох нь Монгол Ардын намын шинжилтийн цөм суур үзэл санаа байдаг. Энэ хүрээнд орон нутгийн намын байгууллага бүтэц бүрэлдэхүүн нь шин зуундаа дэвшилттэй хариуцлагатай байх шин сэргэлтийн бодлогыг тодорхойж байгаагаа албаныхан хэллээ. Орон нутгтаа бид шин сэргэлтийн 6 бодлогоо хэрхэн яаж одоо хэрэгжүүлэх юм бэ? Бид шин сэргэлтийн 6 бодлогын хүрээнд яг ямар ажил хийх юм? Яаж аймаг орон нутгийнхаа ард иргэдийн амьдрал ах уу, аймаг орон нутгийн хөгжил дэвшилт хөв нэмрээ оруулах юм? Бүс нутгтаа одоо ямар байр суурьтайгаар бид нар ямар стратеги төлөвлөлттэй оролцох юм? Яг энэ асуудлыг бид нар орон нутгтаа одоо ярилцах ёстой, хэлцэх ёстой. Ийм учраас намын 39-р баг хурлаа зарлаж энэ орон нутгийн одоо шин сэргэлтийн 6 бодлогыг аймаг орон нутгийнхаа хөгжил дэвшлийг ойрын ирээдүйд бид нар яаж харах юм, ямар байдлаар ажиллах юм, мөн одоо Монгол Ардын намд итгэл үзүүлж энэ орон нутгийн сонгуульд одоо шатны сонгуульд итгэл үзүүлж одоо сонгосон иргэдийнхээ энэ итгэлийг энэ аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийг улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт амласан амлалтаа хэрхэн яаж биелүүлэх юм бэ? Одоо яг ямар хөвтөй явж байгаа юм? Юу юун дээр анхаарах юм? Юу юун хэрэгжээгүй явж байна? Энэ асуудлуудаа бид нэр хэлцэж ярьж гац шийдэл олж ингэж ажиллах юм зорилготой өнөөдрийн хурл болж байна. За түүнчлэн мэдээж бол намын одоо баг хурл болж байгаа учраас шинэ бүтэц бүрэлдэхүүний асуудлыг ярина. Намын даргын асуудлыг ярина. За дээрээс нь намын тэргүүлэгчдийн асуудлыг ярина. За намын шинэ намын хорооныхоо бүтэц бүрэлдэхүүнийг сонгоно. Ингээд үндсэндээ бол Монгол Ардын нам бас нэг шин одоо шийдэлд хүргэх үндсэндээ нийт одоо энэ массаасаа одоо шинэ бүтц бүрэлдэхүүнээ дахин сонгох ийм бас зохион байгуулалтын арга хэмжээгээ бид нар хэлцэж байгаа. Ийм одоо хурл болж Ховд аймгийн Монгол Ардын намын цахим нам болох зорилт дэвшүүлэн ажиллаж байгаа бөгөөд тус намын гишүүн бүр цахим бүртгэлд хамрагдаад явж байна. Үүний зэрэгцээ намын гишүүдэд дэмжигчдийн дунд залуучуудын оролцоог нэмэгдүүлэх зорилгоор шинчлэл хариуцлага гэсэн төр хорог байгуулжээ. Тэгэхээр ер нь бол ерөнхийдөө нам бол дотроосоо ер нь эрүүлчих залуучих ийм одоо хандлага чиглэлөөр бол ер нь явж байгаа. Тэм ч учраас бид нөгөөдөр энэ хөдөлгөөнөөрөө дамжуулаад итгэл сэтгэлтэй шударга дуу хоолойтой залуучуудаа олноор намын хороонд одоо оруулах ийм хүсэлтийг уламжилж байгаа намынхаа дарагт. Намд байгаа залуучууд бол бас яг энэ одоо зарим нэг шалтгаан шаардлага шалтгаанаар намдаа бас орч чаддгүй, үгдээ хоолойгоо илэрхийлж чаддгүй одоо тогооныхаа гадна үлдээд байдаг. Яг энэ шударга залуучуудыг энэ намд оруулж ирээ те дуу хоолойгоо хүргэхэд нь бид бол бас дэмжлэг болоод ингээд энэ залуучуудаа төвшүүлээд өнөөдөр бас орж ирж байгаа маа энэ хурлаа. Ийм одоо чиглэлтэй орж ирж байгаа. Энэ удаагийн хурлаар болохоор шин сэргэлтийн бодлого нэлийн яригдж байна. Баруун бүс нутгийн хөгжлийн тухай яригдж байна. Дээрээс нь нөгөө авилгалгүй албан тушаалын эрх мөлөө хэтрүүлэн ашиглахгүй байх асуудлаар одоо яригдж эхэлж явж байна. Эндээс бол энэ урлаас бол маш их үрдэн харуулсан шийдэл гарсан алсын хараа бодлого одоо яригдсан юм. Хурл болж байна гэж энэ шарж байна. Хурлын үйл ажиллагаа бол халуун долоон уур юмсгалтаа энэ айтайхан сахан ийм эерэг хандлагатай ийм хурл болж байна. Хурлааны төгсгөлд Сумдын Монгол Ардын намын хороодод батламж гардуулах арга хэмжээг зохион байгуулах бөгөөд аймгийн Монгол Ардын намын хороо хяналтын хороог сонгох үйл ажиллагаа явагдах юм.